Сайн байна санаа сонсогчдоо танд энэ өдрийн мэндийг хүргэе. Нарабт 2 подкастаа үргэлжлүүлэн цаг тахлын үеэр хэрхэн бүтэмжтэй ажиллах вэ гэдэг тухай цуврал ингээд подкаст явуулж байгаа. Нараа маань болохоор удирдлагын үед ажилтнаа хэрхэн бүтэмжтэй ажиллах вэ гэдэг тухай одоо цуврал хичээл бэлдсэн байгаа. За миний хувьд л өнөөдөр хувь хүнийхээ хувьд хэрхэн бүтэмжтэй ажиллах вэ гэдэг тухай ярилцах гэж. За, нарада энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр ажил хэрэг байна. За, баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн хувьд бас гэрээсээ ажиллаад өмнө нь ч гэсэн онлайнаар ингээд ажиллаж сурцсан болохоор онцгой ялгаа байхгүй. Харин ч баг гэртээ ажиллахаар нөгөө гэрийн одоо ачаал тий, одоо нэг юм цэвэрлчмээр болно, нэг хоол хийчмээр болно ч юм. Ингээд жоохон ачаал нэмсэн юм шиг санагдаа. Дээрээс нь хүүхдийнхээ даалгавар хийлгэх ч юм уу тий. Тэр хүний чинь бас бүтэмжтэй байх талаас нь анхаарч байгаа. Тэгэхээр илүү их ачаал нэмэгдэж байгаа юм шиг санагдаа. Яг энэ тэлгэ байх уу? Тэгэхээр яг гэр ажил хоёр нэг болоод ирлээ шүү дээ тий. Урд нь бол гэрээсээ гэрт асуудал байл зүгтээд ажил руугаа явждаг байсан бол одоо чадахгүй нэ. Надад ч гэсэн сүүлийн баг 2-3 жил гэрээсээ ажиллаж байна. Надад ч гэсэн тийм асуудал толгорч байсан. За чигэртэй байгаа юм чи ийшээ явчих өөр чигэртэй байгаа юм чи одоо хоолоо хийч чигэртэй байгаа юм чи яагаад гэрээ өдрө болгон цэвэрлж болохгүй гэж хэдэг ч юм уу нэг тийм хүлээлтүүд байгаад байгаа юм шиг тий. Тэгээд тэр хүлээлт нь нийцэхгүй болохоор бухимдаад ингээд байгаа юм шиг тийм сэтгэл эхлээд төрдөг байсан л да. За би өөрийнхөө дуршлаг дээр болон за мөн өөрийн судалдаг одоо тий сэтгэл судлал за коучинг чиглэл дээр тулгуурлаад та хэрхэн өөрийнхөө өөрийгөө илүү бүтэмжтэй бас илүү одоо амар тайван байдлаар ажиллах хийх вэ гэдэг тухай зөвлөмж өгье гэж бодлоо. Тэрнээс өмнө таны бид юу болж байгаа гэдэг тухай ярилцъя. Хамгийн нэгдүгürt бол одоо 20-нд орох үед те одоо ингээ 20-нд орох гэж ярьж байгаа шүү дээ. 20-нд орох үед бол хамгийн түрүүнд майнд буюу хүний оюун бодол энийг яг нь аюул гэж хүлээж авах, өөрчлөлт гэж хүлээж авах нь шүү дээ. Томоохон өөрчлөлт. Тэгээ аюулд автахаараа хүн яадгүй автомат удирдлагын дээрээ бол тэрийг хүн дээр хүлээж авах юм бол гурван төрлийн хариулт үзүүлнэ гэдэг ааш тээ. За нэг бол одоо нөгөө эсэргүүцэн дайтан тий. Нөгөөх нь болохоор буугаад өгч нь юу ч хийхгүй ямар ч мотивацгүй болоод ингээ буугаад өгч нэ. Тэгээ нөгөөх нь флайт буу ингээ ажиллаж хийхгүй хаяад орхох тийм хариу автомат үйлдэл байдаг байх нь нэ. Байхна энэ нь нэг талаараа яг нь өөрчлөлт ч юм уу тэрийг аюул гэж хүлээж аваад бас нь тэр нь яг хариу үйлдэл үзүүлж байгаа автомат хүний амиа хамгаалах механизм байх нь. Гэтэл бид нэр энэ яг дандаа яг нь амигдалаа боيو тэр аюулаа хамгаалах түвэн байнг итгэвчээд байх юм бол хүний биед асар их том асар их хэмжээний кортизол буюу стрессинг гормон ялгарна. Урт удаан хугацаанд зүрх судасны өвчтөй, за тэгэл толгойн өвддөг тэгээ ерөнхийдөө яг нь бачуураад тэгээд урт удаан хугацаанд бол ийм хариу үйлдэл үзүүлээд явж чадахгүй. Тэгэхээр энээс гарах хэрэгтэй, тайвшрах хэрэгтэй гэсэн үг. Тэгээ нэг талаараа энэ нь айцынхаа боол болж болохгүй гэсэн үг. За тэгэхээр таны хувьд хамгийн serious нэг гэх юм уу тий? Хамгийн хүн дээр бол яг ийм байдлаар илэрч болно гэсэн. За дун зэргээр яг энэ 20-нд орж байгаа нөхцөл дун зэргээр яаж илэрч болох вэ гэхлээр ийм бачуураад байгаа юм шиг мэдрэмж төрнө. Миний хувьд ч гэсэн анх дандаа гадуур ажил хийдэг гэж бод гэртээ гэрээсээ ажиллах болоход бачуураад байгаа тийм мэдрэмж төрчихсэн. Тэр нөгөө би ингээд чөлөөтэй гараад яваад юм хийдэг байсан чинь чадхаа болчингууд нэг л ийм 20-нд орсон юм шиг, гацаанд орсон юм шиг тийм бачуураад байгаа мэдрэмж төрж байгаа. Энэ нь дахиад л яг таны би өөрчлөлтийг дасна, өөрчлөлтийг хүлээж авч байгаа, дасан цогцож байгаа нэг хэлбэр гэсэн. Тэгэхээр энэ бол нормал хүн болгонд ийм мэдрэмж төрж байгаа, бас бухимдж байгаа. Хэдийгээр ингээд улс орон даяараа за дэрэсн дэлхийн даяарын ийм байдалд орсон байгаа ч гэсэндэ энэ бүх шинж тэмдэг тань дээр илэрхгүй байна гэсэн бол биш. Илэрч болно. Тэгэхээр энэ дээр санаа зовох хэрэггүй. Хоёрдугт дараагийн зүйл нь болохоор зэрэг тийм чөлөөтэй явдаг байсан тэр зүйлүүд нь яг нь чөлөөтэй явдаг яха байлаа гацаанд орчиж байгаа учраас тийм painful буюу хэцүү
мэдрэмж төрж байгаа. Тэрний ах нь саяхан хэлсэн шиг амьсгал бочтой бочроод байгаа гэд. За урд нь ингэж хүүхдтэйгээ цог багтаа эгүүхгүй сайхан цагийг өнгөрүүлдэг байсан бол 20-нд орсныхоо дараа жоохон бухимддаг. Йоо ямар хэцүү бай хамаг цаг аваад над руу надаас ингэж бүх юмыг ингэж авах гээд ах юм. Би өөртөө цаг гаргаж чадахгүй байх гэдэг ч юм уу. Аскул ингэ төгшөөдөг тийм мэдрэмжүүд их төрж эхэлнэ гэсэн. Тэр нь яах вэ? Зүгээр л өөрчлөлтөнд дасан цогцож байгаа таны хэрэгцээ, нийгмийн хэрэгцээ хангахгүй байгаа нэг хэлбэр гэсэн. Тэгэхээр хүн болгон бол янз янзаар энэ бүхэнд реакцэрж байгаа. Одоохондоо урт удаа хугацаа өнгөрөөгүй байгаа учраас төр зурдаа мэдээж тайвшраад ингэ хөлимшүрцэн байж магадгүй. Цаг хугацаа удах өнгөрөх тусам энэ бүхэн дахиад илэрч болно гэдгийг хэлмээр байна. За гуравт хоёр дахь нь болохоор нэг хүний бие чинь mind буюу бодол санаа тий би за тэгээ сэтгэл зүрхийн гурав чинь салшгүй холбоотой. Тэгэхээр хоёр дахь нь болохоор бие махбодын хувьд бол яг баян хөдөлдөг байсан бол хөдөлгөө өлчиж байгаа байхгүй нэг өрөөнд гацаад ч юм уу нэг юм дөрүлжин гэрттэй ингээд гацчихна шүү дээ. За адуу гэр оролд амьдардаг бол хашаа машинтай яваад ингээд байж болно тий. А гэтэл байранд амьдардаг хүмүүс бол яг шууд гацаанд орох нь шүү дээ. Тэгээд биеийн хөдөлгөөн гэдэг чинь хүний эрч хүчинд за оюун санааны эрүүл мэнд, эрүүл байдал, тэр нөгөө биед хуримтлагдсан хортой бодисуудаа ялгаруулахад гих мэдчил ингээд бүхэл зүйл биеийн хөдөлгөөн, дасгал хөдөлгөөн гэдэг нь асар очил богдлоо. Гэтэл тэрийгэ хийж чадахгүй. Нөгөө өдөрт 100,000 алхмаа хийж чадахгүй байгаа юм штэ. Тэгэхээр энэ маань бие дээр болж байгаа энэ процесс маань дахиад оюун бодолд нөлөөлнө. Дахиад айдас, төгшөөр, санаа зовлт гих мэдээр ингээд илрээд ийн гэсэн. За гуравтхан нь бол соол тий зүрх сэтгэл. Зүрх сэтгэл чи яг хүн харьяалагдах, хамаарах, хүмүүстэй сайхан сэтгэлээ ярилцах, талархлаа илэрхийлэх одоо юу гэдгийг хүнтэй чин сэтгэлийн тийм холбоос үүсэх тийм хэрэгцээ байгаа тань л да. Гэтэл ганцаараа өрөгдсөн хүмүүс бол ганцаар дэлжүүд автах нь байна тий. Энэ нь ингээ удаан хугацаанд бол сэтгэл готрол байдлаар илэрч болно. За хэд их ингээ толгойдоо ингээ асар их юм бодсон санаа зовсон явж байгаа бол тэрийгэ тайлах, ярилцах хүн байхгүй тий. Уцаар яри гэхлээр хүмүүс бүгд яг тухайгд ажилтай ч юм уу тий. Янз янз тохиолдолд үүж болно. За мөн гэрийн хандаа хамт байгаад байгаа боловч тийм гэрийн хандаа тохирдгүй хүмүүс байгаа шүү дээ тий. Муудалцчихсан, сайхан муудалцчихсан хосууд. За эсвэл ээж аав нь ингээд дамнаа ингээд хизэж өөрийн сонсдоггүй хүлээд өгдөг гэдэр бол тий. Нилийн бас хүнд байдал байгаа гэсэн байж болно гэсэн. А зарим манай үйлчлүүлэгчд бол зарим нь бол би ингээд гадуур ажиллаа хийгээд хүмүүстэй уулзахаар их төвшээд ингээд сандраад ингээд байдаг байсан бол одоо би гэрээсээ ажиллахлаар нэг тийм сандрал байхгүй болсон. Их сайхан амар тайван байгаад байна. За мөн ингээд дандаа юмд хөөгдсөн юм шиг ингээд ажилдаг байсан бол төр зөр гэртэй байхлаар гэрээсээ ажиллахлаар өөрөө сайхан өөртөө анхаарал тавих цай олоо одоо яг тийм тайван идэх тийм боломж ус гараад байна гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ бүх өөрчлөлтүүд таны бие дээр явагдаж байгаа. Энэ бол нормал, хэвийн, та ганцаараа заваад байгаа биш, хүн болгон адилхан завж байгаа. Тэгэхээр энэ бол нийтлэг одоо хүн төрлөх хүн болгон тохиолдож байгаа асуудлуудын нэг байх нь. Энэ нь хурцаар илэрч болно, баг төвшөнд илэрч болно. Гэхдээ илрэнгүүд нь яг ингэж болохгүй гэдэг ингээд хорж явах болохгүй нэ штэ. Ягаад гэвэл хүний сэтгэл бол урсгал уус яг л нөгөө гүүдэл тогтой адилхан энийг ингээ хороод цагдаад цааш нь нуугаад байх юм бол яг нэг өдөр шууд дэлбэр нь за магадгүй цааштай ингээд ер нь бол илэрхийлээ гүйцэтгэл хөдлөл хүний бие дээр урт удаа хугацаанда өвчин болж илэрдэг гэж ялангуяа сөрөг сэтгэл хөдлөлүүд бол тэгэхээр илэрхийлэх ярих хүн байхгүй бол яг хамгийн түрүүнд дэвтэр дээрээ сайхан бичээд байх хэрэгтэй гих мэдчлэн зүйлийг сануулмаар байна. За за тэгээд ийм нөхцлүүд бий болж байгаа юм. Тэгвэл ийм өөрчлөлтүүд явж байгаа бол та үүнийг яг юу яах хэрэгтэй? Одоо хамгийн түрүүний өөрчлөлтийн хамгийн чухал эхний үе бол яг анзаарах хэрэгтэй гэсэн. Ихэнхдээ хүн яг амьдралынхаа туршид бараг 90-с дээш хувь autopilot буюу автомат удирдлага дээр тавьцсан явж байгаа. Юу болоод байгааг мэдэхгүй. Яагаад энэ ч нөгөө нэг тархичин цаагаараа таны энергичин хүчийг хадгалахын тулд яг дандаа өмнө нь дандаа хийжсэн зүйлээ чи автомат болчихж байгаа байхгүй яг смарт одоо технологи шиг тийм учраас ихэнхдээ энэ шинж тэмдгүүдийг илэрхгүй гэж болно. Нэг мэдсэн чинь л ингээд уур хүрсэн, нэг мэдсэн чинь л ингээд ерөөсөө бүх юм болохоо альцсан юм шиг мэдрэмж төрөөд ийж болох байхгүй. Гэхдээ өөрчлөлт юунаас эхлэх үү гэхэлэр ажиглахаас эхэлнэ. За ажиглаханд бол би танд нэг юм таван төрлийн асуулт бүхий нэг юм
заавар яг үгүй л да. Тэгэхээр яг одоо цагтаа өөрийгөө ажиглаад юу болж байгааг анзаарна. Тэр хэрэ өөрийгөө анзаардаггүй, өөрийгөө ойлгохдаггүй бол таны өөрийгөө удирдах чадамж дөрвөн хувь л байгаа. Тэгэхээр хүн болгон хүмүүс би өөрийгөө амар сайн удирдах чаддгаа гэдэг. Гэтэл яг одоо танд ямар бодол төрж байна? Ямар сэтгэл хөдлөл төрж байна? Ямар мэдрэмж төрж байна? Энийг нэрлэнэ үү гэдэг юм бол ихэнхдээ чадахгүй байгаа шүү дээ. Энэ чинь ганцхан Монголын асуудал биш. Баруунд ч гэсэндээ тийм бай, тийм одоо л яригдаж эхэлж байгаа болохоос биш. Барууны хүмүүс ч гэсэндээ энэ сэтгэл хөдлөл гэдэг хэл байхгүй гэсэн. Яагаад гэвэл 200 хэдэн мянган жилийн турш сэтгэл хөдлөл бол буруу гэдэг ингээд бүгдийг ингээд хаага те үгүйсгээд ямар ч рационал биш, ухаалаг биш гэдэг ингээд хаацсан байгаа байхгүй юу. Гэтэл одоо бол сэтгэл хөдлийн тарих, энэ мөлхөгш тарихын доод энэ тарихнууд чинь чухал юм байна. Энийг ойлгож мэдэрч ээж бид нар тарихаа 10-аас дээш илүү хувь ашиглаж сурах юм байна гэж байгаа байхгүй юу. За тэгэхээр хамгийн нэгдүгээр асуулт бол болохоор зэрэг таны анхаарал над бид нар бит хоёртаас хамт хийж болно. Таны анхаарал яг одоо хаана байна? Өөрөөр хэлбэл энэ цаан таны таны толгойд ямар бодлууд эргэлдээд байна гэсэн үг. За нэг бол яг нь хүний оюун бодол бол нэг бол ирээдүйд, нэг бол өнгөрсөнд амьдарч байдаг. А хүний бие бол яг одоо цагтаа амьдарч байдаг. Тэгэхээр миний анхаарал хаана байна гэж асуугод би ирээдүйн тухай санаа зовсон байгаа тань үү? Өнгөрснөө бодоод сайхан ад жаргалтай сайхан ажилла хийдэг байсан да гэж бодоод байна уу? Тэ? За яг анхаарал чинь хаана байна гэсэн үг. Хэрвээ анхаарал чинь өнгөрсөн юм уу, ирээдүйд байгаа тал санаа зовол сэтгэл готрол тэр өөрийгөө үүсгэх тэр бодлууд их бий болно гэсэн үг. Ялангуяа нэг өөрчлөлтийн үед. Тэгэхээр таны ирч хүч яах нь хэрэггүй зүйл зарцуулагдаад байна л гэсэн үг. За хоёр дахь анхаарах зүйл нь болохоор яг миний дотоод зэр сэтгэл татгш өнгийнх нь шүү дээ. Хүн татгш өнгийнх үгээс чадамж нь байгаа. Гэхдээ энэ чадамж нь магадгүй өөр тохиолдсон янз янз үйл явдлуудаас болоод бүр ба ялангуяа байгаан дэсэнд яг хөө төөр ингээд одоо тэр чадамж нь жоохон үгүй болчтой. За энэ тухай ярих юм бол одоо том сэдв болно. Тэгэхээр та өөрийгөө яг хөө татгш өөрийгөө сонсож бол яг хөө тасгалжуулж болно гэсэн үг. Тэгэхээр миний яг дотоод зэр сэтгэл яг юу болоод байна вэ? Дотор яг юу мэдрэгдээд байна вэ гэсэн үг. Тэгэхээр магадгүй хамгийн түрүү нэрлж мэдэхгүй байгаад би дээр илэрч байгаа шинж тэмдгийг анзаарна гэсэн үг. За миний зүрх хүчтэй цохлоод байна. Амьсгалахад хэцүү байна. За нэгд одоо байдгийн гидсэн дээр тест стомаг ходоод нь дээр нэг юм төвшөөртэй юм шиг таагүй мэдрэмж төрөөд байна. Алга хөлрөөд байна тий. За өөр юу байдгийн? Өөр ямар шинж тэмдэг илэрч болох вэ? За дотор бачуурж байна. Амьсгаа тавчиж байгаа юм шиг болж байна. Ингээд цээжин дээр нэг юм дардсан юм шиг байдаг ч юм уу тий. Тэгээ яг гоо. Ямар ч юм юм нэг таатай биш мэдрэмж л төр. Тэгээд бас би чи ингээд чангарцсан тий. Хүзүүч ингээд чангарцсан. Ийм бас байж болно. Энд яг стрессийн хариу, стресс үзүүлж байгаа хариу үйлдэл шүү дээ тий. Тэгэхээр бие ингээд анзаарна. Заримдаа бас ингээд эрүүгээ зууцсан байдаг ч юм уу тий. Аа гоо. Эрүүгээ зууцсан. Тэгээ хоолоо бас ингээд бачуураад байгаа юм шиг тий. Ийм болно. Тий, байж л нас ингээд нөгөө энэ хаваараа ч ингээд чангарцсан байдаг ч юм уу тий. Тий, аа гоо. Тэгэхээр энэ анзаарах нь чухал ах нэ. Нөгөө бие чагна. Бити бие чагнадаа гэж загнаад байсан чинь. Загнуулад байсан чинь нөгөө бие чагнах хэрэгтэй ахна шүү дээ. Би бол одоо бие чагнаж гин гэж загнуулж ирсэн санаж байна. За жоохон байх та штэ. Тэгэд гурав дахь зүйл нь болохоор энэ мэдрэмжийг би юу гэж нэрлэж болох вэ гэд сэтгэл хөдлөлтэй холбоотой нэр үг болно гэсэн. За бухимдал гэж нэрлэж болох юм байна. Өөр уцаар гэж нэрлэж болох юм байна. Стресс гэж нэрлэж болох юм. Өөрөөр юу гэж нэрлэж болох нь? За санаа зовнил. Санаа зовнил гэж болно. Ганцаардал тий. Ганцаардал. Айдс. Айдс. Гар гарцгүй болсон юм шиг тийм мэдрэмж тий. За би нэг юм ажил төлөвлөсөн чинь хүмүүс уцтай. Гэж мэдчихлээ. Ийм байдлаар нэрлэж болох юм байна яг үнэ. Тэгэд хамгийн гол гайхалтай зүйл нь нэрлэж явах явцад та өөрийгөө тайвшруулж чадна. Өөрөөр хэлбэл нэрлэж явах явцад оюун санаа чинь нөгөө нэг энэ айдс шүү гэдэг ингээд төшөөд байсан байгаа болоод аа энийг нэрлэе гэдэг арай өөр зүйлд ажиллаад эхлэнэ штеп. Тэнгүүд нөгөө тэр аюулын нэтвчсэн байгаа юм сандралд орсон байгаа тархич нь яг аянда
өөрийгөө анзаараад ингээд би дээрээ анхаарлаа хандуулад боيو яг одоо цаг дээрээ анхаарлаа хандуулад тайшраад ирчих гэсэн. Тэгээ энэний дараах зүйл нь болохоор зэрэг хамгийн чухал бүгдээрээ чухал гэтээ энэ бол бас чухал. Юу гэхээр энэ дотоод мэдрэм сэтгэл хөдлөлийг өөр шүүмжлэхгүйгээр эсэргүүцэхгүйгээр би яаж өөр дөрөө хүлээж авч байлгах вэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ урсгал усыг яаж байгаагаар нь урсгаад ингээд хорж барихгүй байлгах вэ гэж асууж байгаа гэсэн үг. Хүний асуудал за одоо буддизмын зарчимч ус байгаа дээрээс mindfulness одоо энэ сүүлийн үеийн шинжлэх ухааны дэс энэ тухай ярьж байгаа. Хүний ихэнх асуудлын шалтгаан нь юунаас байдаг вэ гэхэлэр мэдрээд байгаа тэр мэдрэмжээсээ цухтахаас холбоот. Цухта мэдэрч чадахгүй байгаагаар нь хүлээж авахгүй шууд цухтах, үгүйсгэх, эсэргүүцэх энэ бүхнээс болоод тэр сэтгэл зүйн янз янзын асуудлууд бий болоод байгаа гэсэн үг. Тэгэхээр би хүн шттээ, тэ? Ингээд мэдэрч л байг, байж л байг. Гэт ингээд амьсгаа аваад, гаргаад амьсгаа аваад, гаргаад. Тэ ингээд хитгэн орон бараг судалгаагаар аль яг 1 минут одоо 30 секундэмд ч юм уу тий. А зарим хүмүүс аль яг 15 секундэд нэг юм мэдрэмж аяндаа ингээд намжчихдаг нөгөө урсгал ус давлгаалаад байгаа урсгал ус нь хаагдсан байсан урсгал ус нэгэд урсаад тайван болчихдгоо гэж яриад байгаа байхгүй юу. Тэгэхээр зүгтаах хэрэггүй хүн зүгтааж байгаагаа яаж илэрхийлдэг вэ гэхэлэр шууд гараал тамхи татах тий. За босоод шууд дургуутлаа илэрхийлэх ч юм уу. За эсвэл цогтооно гэдэг ихээр шууд ингээд хэд одоо хүмүүс ч стресс татгаараа шууд хоол иддэг швэ амар хоол иддэг ч юм уу тий. Арих уух, тоглоомн донтох өөр юу гэдгийг кино мэнэ тиймэрхүү юмудад хэд амарч. Тий яг гоно. Тий. Тий тэгэхээр янз янзын байдлаар энэ донтох зүйлүүд илэрч болно гэсэн. Гэтэл донтоод байх юм бол нэг талаараа та өөрийгөө цаагаараал уусаа үгүйсгээд байгаа ахна шүү дээ. Мэдрэмжээ үгүйсгээд байгаа нэг хэлбэр гэсэн. Аа би зовж байгаа юм байна. Тэгээд энэ зовлог мэдрээд л байж байгаа. Хитгэн сэхүүн мэдрэгтэл бараг байхгүй болчихсон. Хүлээж авах тал. Тэгэхээр энэ тохой чамд юу гэж бодогдож байна? Нараа нэлээд бяцлал хийдэг шүү дээ. Яг гоо. Тэгэхээр яг уу одоо яг ингээд карантинтай үед хүмүүсээ харахаар зарим бол ялчгүй стрессдж байгаа. За ялангуяа тодорхойгүй байдал зарим хүмүүс цалингаа авч чадахгүй юм байгаа. Гэтэл гэрээсээ ажиллаж байгаа хүмүүс бол харин азтай тий. Одоо эргээр хүлээж авах зүгээр ч юм шиг санагдаад байна л та. Тэгээд илүү одоо боломжтой байна, азтай ч юм уу тий. Яг энэ цаг үе бол илүү их одоо яг тотогшоогоо өнгөх цаг юм болоо гэж бодсон. Тэгээ бас хэрхэн хүлээж авч бас сайнэр хүлээж авч байгаа хүмүүс байна. Тэгээ хэрхэн хүлээж авч байгаа нь бас нөгөө хүнийхээ төрлөөс хамаарх юм болоо гэж бодсон. Интроверт буюу одоо ганцаараа ажиллах одоо гэдэг дуртай ганцаараа байхдаа илүү төвлөрдөг хүмүүс бол илүү бүтэмжтэй ажиллаад байгаа юм шиг санагдаад байна. А экстраверт хүмүүс бол одоо яг төвлөрч чадахгүй ингээл хийний үүтэй ярмарлал тий. Тэмхүү юмнууд бол ажиглагдсан. А яг саяа ярьсан манай болроогийн зөвлөсөн алхамуд бол ялцчихгүй ямар ч тохиолдолд ялангуяа юм шокийн байдалтай байгаа бол за тэгээд ирээдүй тодорхойгүй байх тий. А ийм үед бол яг стрессээ даван туулахад бас их чухал яг ялцчихгүй хэрэгжүүлэх хэрэгтэй. Би сая бас ярьж байгаа зүгээр өөр дээрээ хэрэгжүүлээд суужилаа. Тэгэхээр маш үтэнтэй арга шүү гэж зүйлмээр байна. Тэгэхээр энэ алхлаар яах нь нөгөө өөрийгөө таньж мэдээ гэл ингээл том эрэлт гараад энэ юу гэсэн үг юм бэ гэдэг нэг хүмүүс ихэнхдээ хүмүүс мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь яг тайлбарлаж өгсөн юм маш бага байдаг. Гэхдээ энэ асуултыг асууж байхад та өөрийгөө таньж мэдж байгаа гэсэн үг. Тэгэд өөрийгөө таньж мэддэг хүний өөрийгөө удирдах чадамж яг өндөр байдаг. Таньж мэдгүй хүн бол тухайн бүчтэй өөрийгөө анзаардаггүй хүн бол яах нь өөрийгөө удирдах чадамж нь дөрхөн хувь байгаа гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр амьдралаа удирдах чадахгүй өөрийгөө анзаарч чадахгүй өөр дээр ажиллаж чадахгүй байх юм. За одоо хамгийн сүүлийн энэ 5 зүйлийн хамгийн сүүлийнх нь бол яг нараагийн хэлсэн шиг миний хэлснээр тулгуурлаад миний ямар хэрэгцээ хангахдаггүй байна вэ гэдгийг асуусан. Хүний ямар хэрэгцээ хангахгүй байгаа учраас би өнөөдөр
ингээд бухимдаад одоо энэ мэдрээд байгаа мэдрэмж чинь мэдрэгдээд байна гэсэн. Хинхтэй миний хувьд л тасгалаа хийгээгүй гэсэн. За, ус уугаагүй бас ч юм уу, тий. Асгал хөдөлгөөнгөө хэд сууснаас болоод тасгал хөдөлгөөн хийх, тэгээ өөрийг өөр дээрээ ингээд анхаарлаа төвлөрүүлэх юм янз янз юмуд нь хэрэгцээр хангахдаг учраас хинхтэй бухимдах гадаад. За, тэгээд энтэй адилхан бас нэг асуулт нь болохоор what is at risk буюу юу ер нь эрсдэлт орчоод байгаа болоод ямар тодорхойгүй байдал бий болчоод байгаа болоод би ингээд бухимдаад стресстэй айгаад байгаа юм бол гэд асуух нь шүү нөгөө мэдрэмжийн нэрсний дараа. Тэгээд асуугаад ирэнгөт аа энэс болсон юм байна гэх хэсэг. За тэгээд хоёр дахь том хэсэг нь болохоор за тэгвэл ийм байгаа юм байна. Тэгвэл what's within my control буюу миний хянаж удирдлагандаа байлгаж чадах зүйл юу вэ? За би тэгвэл өөрийнхөө хийж чадах хэмжээнд хэнэ чадах хэмжээнд өөрийн хэрэгцээгээ яаж хангах вэ гэдгийг л асууна гэсэн үг. Тэгэхээр за би экстроверт бол одоо тийм гадагшаа чиглэлтэй хүн бол найз руугаа уцсан тийм өдөр болгон магадгүй хоёулаа видео кол хийжод хоёр талаасаа йога тасгал хийдэг байх гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр манай нөхөр одоо яг карантинд орох үед тасгал хийж гисэн онлайнаар. Тэгээ одоо хүртэл хийжээ тийм бор 6 талгаар ингээд гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр карантинд явцдаа онлайнаар холбогдоод тасгал хийгээд тий олоолаа ингэж орж ирээд тасгал хийгээд байгаа ч үс я харахгүй тийнд очиод хийдэг. Тэг гэрээсээ хийж байгаа болохоор ирч чи явахгүй бас амар шалтгаан байхгүй. Очиж чадахгүй байхгүй тэгээд тасглаа хийгээд байгаа байхгүй. Гэх мэдчлээ энийг боломж гэж өөрчилж болно гэсэн. Тэгэхээр миний хяналтанд юу байна вэ гэдэг асуултыг би юу хийж чадах вэ гэдэг асуултыг асуучингууд нөгөө гарах гарцгүй болсон helpless одоо юу одоо юм гарах гарцгүй болсон ямар шийдэл байхгүй гэж бодоод байгаа тэр бодлууд чинь байхгүй болно гэсэн. Энэ бодлыг бодоод л эхлэх юм бол та сэтгэл зүйн хувьд өөрийгөө улам доош нь одоо ингэж бүр ингэж унгаж байгаа гэсэн үг шүү. За тийм тэгээд ерөнхийдөө ингэж миний ярих зүйл дуусчих шиг боллоо. Тийм нараад хэлэх зүйл байна уу? За маш одоо хэрэгтэй тий. За тэр бүр бас хүмүүс мэдээд байдаггүй. Тийм одоо чухал сэтгэл зүйн бүр суур үндэс талаас нь хэллээ шүү дээ тий. Альва асуудлын одоо үндсэн шалтгааныг нь олохгүй бол бид нэр өнгөн хэсэгт нь ингээд нэг юм засвар хийлээ гэд одоо юу тий батхтай нүүрнийхээ одоо батхыг цэвэрлэхгүйгээр дээрээс нь пудр түрхж чадтай л адилхан юм гэж л ойлгоод байгаа л да. Тэгэхээр бүр ингээд асуудлын сэтгэлийнхаа гүнд ингээд гүнлөө өнгөөхөд үзээсээ ялангуяа энэ цагийг ашиглаад тий яг карантинтай байхад нэг хэсэг чинь ингээд хүмүүс ч одоо яг ажил цугларж яхаа ажилтаа үед бол ингээд өглөөнөөс орой хоёр нарны хооронд гэж ярьдаг шүү дээ. Хоёр нарны хооронд ингээл амар завгүй яваал хүүхдээ яах вэ, ажиллаа яах вэ гэхэл ингээл бүр ийм crazy байсан, галзуу юм шиг л байсан, бүжгэмжсэн. Одоо харин яг ингээд дотогшоогоо ингээй айгүй гой цаг байна. За тэгээд бас яг тэр үед өөрөө өөртөө ярилцаад өөрөө өөрийнхөө жинхэнэ хад чаргалыг олоод тэ сэтгэлээ чөлөөлөөд ийм байгаасай гэж хүсэж байна. Маш чухал зүйл болсон. Маш болромаатай баярлаа. Тэгээ яг өнөө чиний хэлсэн шиг энэ цаг бол татгшаа өнгөх цаг байгаа. Мэдээ үзээд давлгаалаад байх хэрэг бараг л байхгүй. Би одоо карантин хэлснээс хойш нэг ч мэдээ үзээгүй. Нэг удаа BBC нээж үзээ. За яста энэ бүтэхгүй юм байна. Бүр стресс болчихлаа хаата. Тэгээ яг эргээд бодоход миний татгшаа өнгөх аялал 3 жилийн өмнө бүр их хүчтэй гэсэн байгаа юм л да. Яг дандаа гэрээсээ ажиллах шаарлагтай болсон үед ихэнхдээ хүн яадаг вэ гэхээр завгүй амьдралдаа хөтлөгдөөд өвөсгөл дунд амьдардаг. Өөрийнхөө асуудлыг огт олж харахгүй өвөсгцэн. Энэ бол бусдын асуудлаа гэж бодоод яваа гэсэн үг. Тэгээ карантинд ороод өөрөө өөртөө нүүр тулах үед яадаг вэ гэхээр ойч миний асуудал байсан юм штэ гэдгээ яг хөлийн шүрх гэж их зовно л да. Яг хөлийн шүрөөд тэгээд аяндаа нэг мэдхэд яг тасгшийн өнгөх айлч эхэлчихэж байгаа. Тэгээ энэ бол яг таны амьдралын хамгийн том өөрчлөлтийн эхлэлж байж болно. Тэгэхээр энэ боломж өгтэй алдараа гэж хэлмээр байна. За. За маш их баярлалаа. За.